За та бүхэнд өдрийн мэнд хүргэе. Тэ? Өдрийн мэнд хүргэе. За боловсролын зээлийн сантай холбоотой мэдээллийг энэ 2021-с 22 оны хичээлийн жилд одоо хүргэе. За би одоо боловсролын зээлийн сантай холбоотой үндсэн 4 мэдээллийг одоо хүргэе гэж бодож байна. Нэгдүгээрт нь бол гадаад зээлтэй холбоотой мэдээллийг хүргэе. Хоёрдугаарт нь дипломын асуудалтай холбоотой мэдээллийг хүргэе. Гуравдугаарт нь оюутны хөгжлийн зээлтэй холбоотой мэдээлэл, дөрөвдүгээрт нь буцалтгүй тусламж гээд ингээд энэ хүрээнд бол та бүхэнд одоо мэдээлэл хүргэе гэж бодсон юм аа. За боловсролын зээлийн сангаар 1997 оноос хойш бол дэлхийн шилдэг ихтэй сургуулиуд болон дэлхийн тэргүүлэх ихтэй сургуулиудад бол оюутнуудыг сургаж эхэлсэн. За энэ үйл ажиллагаа маань 2020 оны он хүртэл бол үргэлжлээд одоо энэ үйл ажиллагаа маань цаашдаа бол одоо ерөнхийлөгчийн тэтгэлэг болон ерөнхий сайдын нэрэмж тэтгэлэг болон өөрчлөгдөж байна. Та бүхэн боловсрол шинжилгээ ухааны сайдын одоо өчигдөр мэдгдсэн мэдээллийг бол сонссон байх. Дэлхийн шилдэг сургуулиудад Монгол улсын 330 сум 171 хорооноос шалгарсан одоо элсдийн ерхий шалгалтандаа өндөр оноо өгсөн хүүхдүүдийг бол тэтгэлэгт хамруулна гэж зорьсон байгаа. За энэ хүрээнд бол одоо бидний одоо хамгийн гол асуудал болдог энэ гадаад зээлтэй холбоотой асуудлууд бол нэг талдаа гарч байгаа. Өөрөөр хэлбэл боловсролын зээлийн сангаас жилд нэг дунджаар 40 хүүхдийг дэлхийн шилдэг сургуулиудад суралцуулдаг байсан бол одоо цаашдаа бол жилд 500 хүүхд буюу 12 дахин одоо өсөж дэлхийн шилдэг ихтэй сургуулиудад суралцах нэ гэдэг эхний сайхан мэдээ бол энэ байна. За хоёр дахь гол асуудал юу байна вэ гэхээр энэ боловсролын зээлийн сангаар өмнө нь суралцж исэн гадаад тэтгэлгээр суралцж исэн хүмүүс бол зээлээр суралцдаг байсан. Зээлээр. Өөрөөр хэлбэл боловсролын зээлийн сан дээр үл хөдлөх хөрөнгөө барьцаан тавиад зээлээр суралцдаг байсан бол одоогийн энэ ерөнхийлөгчийн тэтгэлгээр суралцах хүүхдүүд бол тэтгэлгээр суралцж. Өөрөөр хэлбэл ямар нэгэн эргэн төлөх нөхцөлгүйгээр тэтгэлгээр суралцж байгаа ийм онцлог давуу талтай юм а гэдгийг ялгааг нь хэлье. За хоёр дахь үндсэн ялгаа юу байна вэ гэхээр ер нь боловсролын зээлийн сангийн одоо та бүхэн мэднэ гадаад зээлтэй холбоотой маргаан энэ нийгмийн эдийн засгт бол бас гардаг үе. За энэ асуудлыг бол нэг талд нь одоо гаргаж байгаа. Юу юм бэ гэхээр ерөөсөө боловсролын зээлийн сангаар гадаад зээлийг бол нээлттэй сонгон шалгаруулж, нээлттэй болгож. Та бүхэн өөрсдөө мэднэ одоо элсдийн ерхий шалгалт бол бүх нийтийн одоо нүдэн дээр хараа хяналттай нээлттэй ингээд явж байгаа гэдгийг хэлье. За хоёр дахь асуудал байгаа. Боловсролын зээлийн сангаар мөн дэлхийн одоо шилдэг ихтэй сургуулиудын магистр докторт бол сургадаг. За энэ магистр доктор сургах үйл ажиллагаа бол одоо үргэлжлээд бол явж байгаа. За энэ явж байгаа процесс бол цаашдаа бол одоо ерөнхий сайдын тэтгэлэг болж одоо ингээд илүү өргөн дэлгэр одоо олон хүмүүсийг хамарч одоо мөн сургах байхаа гэж одоо ийм шийдвэрүүдийг өнөөдөр бас гаргах байх засгийн газраас. За биднэрт бол нэг том асуудал байдаг энэ гадаад зээл дээр. Ер нь Монгол улс бол 824 ерөнхий боловсролын сургуультай, 330 сум суурин газартай, 171 хороотой. Гэтэл одоо боловсролын зээлийн сангаар суралцдаг ихэнх хүүхдүүд бол жишээлбэл одоо Сант орчлон, Монгол тэмүүлэл, Шинэ Монгол, Хобби, Улаанбаатар, Эмпати, Шинэ Эренгээд цөөхөн хэдхэн сургуулиудын хүүхдүүд сурдаг энэ болцоог одоо Монгол улсынхаа нийт ард иргэдэд тийм үү нээлттэй тэгш хүртээмжтэй болгох зорилгоор боловсролын зээлийн сан энэ дэлхийн шилдэг ихтэй сургуулиуд элсэн суралцах энэ боломжийг бол одоо нээлттэй ингэж болгож боловсролын зээлийн сангаар дамжиж одоо энэ ажил бол хэрэгжинэ гэж боловсрол шинжилгээ ухааны сайд бол мэдгдсэн. За хоёрдугаар гол асуудал байна. За энэ хоёрдугаар асуудал нь юу юм бэ гэхээр та бүхэнд бол энэ дипломын эргэн төлөлтөй холбоотой асуудлыг ер нь бол ерөнхийд нь одоо би та бүхэнд тайлбарлая гэж бодож байна. За Монгол улсад 1993 оноос 2016 он хүртэл энэ өнөөдрийн байгаа оюутны хөгжлийн зээл нь хөнгөлтөө зээл нэртэйгээр оюутнууд долгогддог байсан. Энгийнээр хэлэх юм бол дотоодын ихтэй сургуулиудад суралцж байгаа оюутнууд 1993-аас 2016 оны хооронд дипломо барьцаанд боловсролын зээлийн санд өгөөд ингээд зээл авдаг байсан. Гадаад зээл бол үл хөдлөх хөрөнгө барьцаанд тавьж зээл авдаг байсан. За ийм ялгаатай. За ингээд 1993-аас 2016 оны хооронд бол нийтдээ манай боловсролын зээлийн сангаас бол нэг 40 гаруй тэрбум төгрөгийн 30 мянган орчим оюутнуудад бол оюутны хөнгөлтөө зээлийг бол олгосон байдаг.
За энэ хугацаанд нийтдээ манайх одоо боловсролын зээлийн сан дээр 13650 ширхэг диплом байна. Дотоодын ихтэй сургууль төгссөн сурагчдын. За энэ дипломыг бол одоо бид нар авахыг бол маш олон удаа Монгол улсын одоо өнцөг булан бүрт байгаа аймаг сумд хороод руу алдан бичиг хургууллаа. Энэ мэдээллүүдийг бид нар цаашдаа бол маш олон сувгаар бол хүргэж байна. Тэгээ өнөөдөр ч гэсэн та бүхний хүрэлцэж ирээд энэ хөнгөлтөө зээлийн талаарх мэдээллийг улам дэлгэрэнгүй одоо ингээд өгөх бахаа гэж бодож байна. За тэгэхээр 2004 онд бол Монгол Улсын засгийн газрын 22 дугаар тоо тогтоол гарсан. Энэгээр бол тодорхой 1993 оноос 2004 он хүртэл төгссөн хүүхдүүдийн дипломыг бол бүрэн чөлөөлсөн байдаг. За 2008 онд засгийн газрын 178 дугаар тогтоол гараад мэрэгчлэрээ 2-оос дээш жил ажилласан сурлагын голч дүн 2.8-аас дээш бол энэ хугацаанд суралцсан хүүхдүүд дипломо авах бүрэн эрхтэй. Боловсролын зээлийн сан дээр ирээд диплом авна гэж бас энэ ташрамд бол хэлхийг хүсэж байна. За 3 дахь гол асуудал юу вэ нөхөр 2008 оноос 2016 оны хооронд төгссөн оюутнууд бол сургалтын төлбөрөө төлөөд ингээд боловсролын зээлийн сангаас диплом авахыг бол бас уриалж байна гэж. За 3 дахь асуудал оюутны хөгжлийн зээл одоо зээлийн асуудал байна. За оюутны хөгжлийн зээл бол 1993-аас 2016 оны хооронд хөнгөлтөө зээл нэрээр явж 2016-аас 2018 оны хооронд банкар дамжсан. Өөрөөр хэлбэл Монгол улсын 5 банкар 2754 оюутан 5.7 тэрбум төгрөгийн санхүүжилтийг бол тодорхой хэмжээний хүүтэйгээр олгож ирсэн. За ингээд 2018 оноос засгийн газрын 46 дугаар тогтоолын хүрээнд боловсролын зээлийн сангаас хүүгүү сургуулаа төгснөөс хойш 6 жилийн дараа сургалтын төлбөрөө эргэж төлөхөөр ийм нөхцөлтэйгээр бол зээл авсан. За энэ зээлийн гол онцлог юу байсан бэ гэхээр ерөөсөө бид бол Монгол банкны зээлийн мэдээллийн санд 2018 оноос хойш зээл авсан бүх хүүхдүүдийн мэдээлэл орсон. Хэрвээ зээлээ эргэн төлөхгүй бол Монгол банкны зээлийн мэдээллийн сан дээр муу зээлдэгч хэлбэрээр одоо ингэж харагддаг ийм болсон. За ингээд та бүхний хамгийн их сонирхож байгаа асуудал байгаа. 2021-ээс 22 оны энэ хичээлийн жилд оюутны хөгжлийн зээлийг олгох уу, олох уу гэж олгоно. За олгохдоо ямар хэлбэрээр олгох вэ гэхээр оюутны хөгжлийн зээлийг 2, 3, 4-р курсэд сурч байгаа өмнөх жилүүдэд сурсан оюутны хөгжлийн зээлийг авч байсан оюутнуудад үргэлжлүүлээ олгоно. Тийм учраас ямар нэгэн оюутны хөгжлийн зээлээр суралцж байсан хүүхдүүд дээр ямар нэгэн асуудал байхгүй гэж. За 1-р курсын хүүхдүүдэд ямар асуудал үүсэж байгаа нөхөр ер нь бол боловсролын одоо зээлийн сантай холбоотой журам дүрмүүд Монгол Улсын засгийн газрын 8 дугаар сарын 25-ны өдрөөр бол орсон. Ер нь цаашдаа бол тэргүүлэх мэргэжлэр суралцах хүүхдүүдэд оюутны хөгжлийн зээлийг олгоно гэсэн ийм чиглэл бол гарсан. За энэ чиглэл дээр ямар үндсэн гол одоо заалт орсон бэ гэхээр 2 жил тутамд боловсролын шинжилгээ ухааны сайд болон хөдөлмөр нийгмийн хамгааллын сайдын хамтарсан тушаалаар Монгол Улсын тэргүүлэх мэргэжлийн жагсаалтыг бол батална гэсэн ийм нэг дэх заалт. За өнөөдөр мөрдөгдөж байгаа заалт нь бол 2020 оны засгийн газрын 70 дугаар тогтоолын 2 дугаар хавсралтанд дурддагдсан бакалаврын мэргэжлийн 35 мэргэжил, магистрийн 25 мэргэжил, докторийн 12 мэргэжлэр энд нийтдээ өөрөөр хэлбэл 72 мэргэжлийг Монгол улсад тэргүүлэх чиглэлийн мэргэжил гэж үзэж байгаа учраас энэ мэргэжлүүдэд бол зээл олгоно гэж. Тэгэхээр та бүхэнд бол хэвлэлийн мэдэн дээр бол энэ мэргэжлийн жагсаалтуудыг бол ингээд та бүхэнд ингээд тараачи гэж бодож байна. За 4-р асуудал. За Монгол улсад бол одоо 2014 оны засгийн газрын 71-р тоо тогтоол гэж байдаг. Энэ тогтоолын хүрээнд Монгол улсад өнчин ядуу, хагас өнчин, бүтэн өнчин, хөгжлийн бэрхшээлтэй, цаатан өрхийн багш мэргэжлэр суралцж байгаа, сувилагч мэргэжлэр суралцж байгаа оюутан сурагчдад буцалтгүй тусламж тэтгэлгийг бол боловсролын зээлийн сангаас олгодог. Энэ нь нийтдээ нэг 6600 орчим хүүхдүүдэд бид олгодог. Үүнийг энэ жил засгийн газрын одоо 8 сарын 25-ны шийдвэрээр одоо үргэлжлүүлээ олгоно. Өөрөөр хэлбэл өмнөх жилүүдэд суралцж ирсэн өнчин ядуу буцалтгүй тусламж авдаг бүх оюутнууд бол үргэлжлүүлэн авна гэсэн ийм шийдвэр гарсан байна.